засгийн газрын кабинетаараа бид одоо зөвхөн одоо эрүүл мэндийн салбарын гэлтгүү боловсролын салбарын ахмадуудынхаа цалин үсийг нэмэгдүүлэхэд бид одоо хэрхэн ажиллах уу, хаанаас ямар хөрөнгийг татах уу гэдэг чиглэлд бол зүгээр суусангүй ажиллаж байна. За эмч хүний хувьд ч гэсэн өнөөдөр бид өдөр болгон сурж байдаг, олон цаг хугацаагаар сурж мэдж бусдын төлөө хариуцлага хүлээн ажилладаг эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин 3.5 сая битгийл илүү ч хүртэл нэмэхийн төлөө хичээн ажиллаж байна. За энэ хугацаанд бид одоо эхний ээлжинд ямар ч гэсэн засгийн газар төсөв өргөн барьсантай холбоотой засгийн газрын тэргүүн ерөнхий сайдын өгсөн үүргийн дагуу нийт урсгал зардлын 10%-ийг танаж түүнийг боловсрол, ахмад, тэтгэврийн насныхан, эрүүл мэндийн салбарыханд санхүүжилтийг олохоор 840 тэрбум төгрөгийг хуваарлах ийм одоо саналаа их хурлд төсөвтэй цуг өргөн барьсан. За энэ дотор бол одоо үндсэн цалин, эрүүл мэндийн салбарын ажилчдын үндсэн цалин 15%. За ингээд дагалдах нэмэгдлүүдтэйгээ ингээд нэмэхээр санал өгсөн байгаа. Одоо улсын их хурлын төсвийн байнгын хороо, мэрэгжлийн байнгын хороодууд мөн энэс дээш нэмэхээр ажиллаж байгаа. За одоо энэ 15%-аас дээш нэмэхээр их хурлын гишүүд бас ажиллаж байгааг та бүхэн сонссон баг. За ингээд энэ засгийн газраас төсвөө өргөн барьсны дараагаар хоёр дахь хэлэлцүүлэг ороод одоо ажлын хэсэг байгуулагдаад энэ бол их хурлын мэдэлд очсон шилжсэн байгаа. Өнөөдөр эрүүл мэндийн салбарын байгууллагуудын дарга нарын энэ төсөв санхүүжилт зарцуулж байгаа байдалтай үйлдвэрчний эвлэлийнхэнтэйгээ хамт хэдүүлээ шалгалт хийгээд байгаа шүү дээ. Та бүхэнд мэдээллийг ил тод гаргаж өгье. Хэдүүлээ хамт үзье. Хаана алдаа гараад ямар эмнэлгүүд нь нэмж болоод ямар нь нэмж болдгүй юм бэ? Ямар эмнэлэг нь хамгаалтын хувц сундраа өгч чадаад ямар нь өгч чаддгүй юм? Ямар эмнэлгүүд нь унаа хоолны зардаа өгч чадаад байдгийг? Ямар нь нийгмийн шимтгэлээ төлж чадахгүй байгаа? За энэ болгоныг бүгдээрээ хамтдаа тоо баримтаар нь харъя гэж хэлж байгаа шүү. За ингээд ямар ч байсан бид одоо нэмхийн төлөө зүтгэж байна. Та бүгдийн бас энэ хичээл зүтгэлийг бас ойлгож эрүүл мэндийн яам хамт байгаа.